Монгол улсын эдийн засгийг сэргээж экспорт импорт нэмэгдүүлэхэд хилийн бомбын үйл ажиллагаа хөгжүүлэх мөн одоо техник технологийн дэвшлиг нэвтрүүлэх шаардлага тулгарч байна. Мөн хилийн бомбуудын орчим аж ахуйн нэгж хувийн хэвшлийн үйл ажиллагааг дэмжиж ажиллах шаардлага байна. Зэрин цав бомбын онцлог бол Оросын албаны улс болон бүгд найрамд тахтад ард улс руу за уул уурхай олон нефтийн бүтээгдэхүүн экспортлог за өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн импортлогийн онцлог бомбтой цаашид бол эрийн цавын бомбын үйл ажиллагааг үргэлжүүлж бүтээн байгуулалтын бүтцийг сайжруулах төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх тал дээр анхаарч ажиллахаар байна. Засгийн газрын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд болон бусад холбоотой хаалтныхан эрийн цав бомбтой ажиллаж байна. Цар тахал дайны нөхцөл байдлаас шалтгаалan хил гал хаагдаж манай улсын уул уурхайн экспортын хэмжээ буурч эдийн засагт сүргээр нөлөөлж эхэлсэн. Тэгвэл цаашаад эдийн засгийг сэргээх хамгийн оновчтой шийдлийн нэг нь хилийн бомбын сэргэлт юм а. Энэ 7 хоногийн лавг гарагийн засгийн газрын хуралдаанаар бомбын сэргэлтийн үндэсний хорог байгуулсан. Хөлзөө дотоод хэргийн сайд Нямбаатар засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга амрын сулнаар Дорнод аймагт ажиллаж хилийн бомбуудын үйл ажиллагаатай танилцлаа. Дорнод аймаг бүгд найрамд хятад ард улс Оросын холбооны улстай 5 бомбтар хилэлдэг. Тодорхойлбол Дорнод аймгийн Ирээн цав, Үлхэн, Хавирга, Баянхошуу, Сүмбэр Рашант бомбын бүтээн байгуулалт дэд бүтцийг хөгжүүлж инженерийн байгууламжийг бий болгох бүгд найрамдах хятад ард улсын 5G технологи, жолоочгүй тээврийн техник технологиг шинээр нэвтрүүлэх боломж байгааг хуульзуу дотоод хэргийн сайд Нямбаатар онцоллоо. Бид нар юу гэж үзсэн байхөр энэ ерөөсөө бомбыг нэвтрүүлэх чадлыг нэмэгдүүлэх төлөвлөлтийн зураг нь энэ байна гэдэг орон нутгад хүлээлгэж гэж байгаа. За энэ дээр нэмэгдүүлээд яг энд параллельны аж ахуй нэгж байгууллагуудыг одоо өөрсдөө үйл ажиллагаа явуулах боломжийг нь нээж дахиж төлөвлөлтөө өргөтгөж ажлын хэсэг танилцуулаач гэдэг үг чинь. Тэгэхээр бол одоо энэ төлөвт юу гэдэг нүүрс ачиж буулах терминал байж болно. Байгалийн хадлан одоо овоолжгаад төмөр замаар юм уу авцамаар гаргаж аваад тайл цааталтаа боржоор дамжаад манжуур руу оруулж хятадын талд худалдах энэ боломжуудыг нээж хэрэгтэй. За ингээмд бол бүх бомбд өөр өөр ингэсэн нэг тийм тэргүүлэх чиглэлүүдийг өөр дээр агуулах хэрэгтэй. За энэ бомбд бол мэдээж хэрэг зүүн бүсийн нефтийн импортын тэргүүлэх чиглэлийн бомб. Энэ бол гарцаагүй. Тухайлбал Дорнод аймгийн Ирээн цав бомбоор уул уурхай нүүрс, цайр, төмрийн хүдэр, төмөр замаар Оросын холбооны улсаар дамжин бүгд найрамд хятад ард улс руу гардаг. Харин манай улсад нефтийн бүтээгдэхүүн үр тариа техник хэрэгсэл импортоор орж ирдэг. Цаашид манай улс хадлан тэжээлийн бүтээгдэхүүн экспортлох боломж ч байгаа юм а. Нөгөө талд дан ганц бомбын нэвтрэх хүчин чадлыг нэмэгдүүлэхээс гадна бомбын хил орчмын аялал жуулчлал бизнесийг хөгжүүлэх шаардлагатай. Тухайлбал өмнө нь бомб орчмын 15 км газрыг хамгаалалтын зурвас болгосноос аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулах боломжгүй байсан. Тэгвэл дээрх газарт аж ахуйн нэгж хувийн компаниудад бизнес эрх боломжийг олгох талаар судалж байгаа юм а. Нөгөө бомбын сервис гэдэг нь бид нас дан ганц Монгол талаас харахаас илүүтэйгээр нөгөө харилцагч тал буюу Хятад Оросын талын хэрэглээ тэрэнд одоо ангалттай хэмжээний нийлүүлтийг хийж чадах хэсэг дээр бид нас тулгуурласан энэ өргөтгөлийн ажлыг бол хийх ёстой гэж ингэж үзэж байгаа. За эдгээр бомбуудын араас одоо шил дараад бэлэн байдалд орох уу дараачийн эдийн засгийг түлхэж нэмэр үзүүлэх бомбууд нь бол ялангуяа энэ Дорнод аймагт оршиж байгаа хэд хэдэн бомб тохоо Ирээн цавын бомб байна, Хавиргын бомб байна, Урагшаага Баянхошуу бомб зэрэг бомбууд. За энэний хажуугаар одоо бид ярьж байгаа Монгол улсын засгийн газрын хөтөлбөрт тусгагдсан зүүн болон баруун босоо тэнгилийн төмөр замын асуудал орж ирж. За энэ төмөр замын асуудал нь орж ирж байгаа үндсэн зорилго бол мэдээж одоо Ази Европыг холбосон богино фейсийн төмөр зам гэдэг нэг тодтол байна. Нөгөө талаас Монгол улсын хувьд хоёр тал руугаа экспорт хийх боломжийг бол бүрдүүлж байгаа. За Монгол улсын засгийн газраас Дорнод аймгийг тойрон байгаа дээрх 5 бомбын үйл ажиллагааг ойрын үед сэргээж бүгд найрамд хятад ард улс Оросын албаны улстай авто болон төмөр замаар холбох ажлыг эх жилээс хэрэгжүүлж эхэлнэ.